Энэ бол би. Харин энэ хүн бол миний өвөө. Би өвөтэйгөө мод ярьсан. Энэ бол манай эмээ. Эмээ, өвөө, аав, ээж, манай гудамжны ах эгч нар, миний бүх найзууд бүгдээрийн мод ярьсан. Хонгорчууда 5-р сарын 11-ний өдөр бүхний тэрийн мод ярьцгаая. Монгол улсын ерөнхийлөгч Мөрөөдлгийг дэмжиж бүхний тэрийн мод ярьцгаая.